Монголын томч дасцв гэхэр таавд амдахгүй. Монголын радиогийн долгион телевизийн цэнхэр дэлгэцээр байн гучирч гадаа дотоодын улс төр нийгэм соёлын олон талт мэдээллийг үзэг сонсогчдаа хүргэж байдаг олон улсын сэтгүүлч доктор профессор Бизягийн дасцвгийг нэвтрүүлгийн минутаг энэ дугаартаа өрлөө. 5 дугаар ангид байхтай кардон цаасаар зургийн аппарат өөрөө хийж үүрч хаад би сурвалжч болно гэж хариулгаж явсан юм хүн. Их сургууль төгсөхөд Оросын анги төгссөн. Төгсөхдөө бас би олон улсын сэтгүүлч болно. Тухайлх юм бол Парисын Эйфелийн цамхагын өмнөөс 5 хүнд телевизийн сурвалж хийж байна гэж алиалдаг, тэгж тоглодог байсан. Ингээд ерөөсөн баг мөрөдл адихтан сэтгүүлч зохиолч болно гэдэг бол заавал гадаад хэлтэй байх байхаа гэж бодож тэр үед Орос гэл хамгийн дээд оо шүтэн маань оо байла Эрдмийн ор гэж үсэж байлаа гооч тийм л дээ тэр юм. Ингээд одоо би Орос хэлний ангид орж тэгээд сэтгүүлч идэгийн хэмээр хэлсэн. Сэтгүүлчийн тоогоон дотор ерөөсөн маш балчираасан боцулсан гэж хэлж болно. Оюутан байхдаа миний бичсэн радиогаар ярьсан зүйл одоо 30 гэдэн жилийн өмнө одоо ч гэсэн надад хадгалагтай байж байгаа. Ангийнхан сурвалжлагч нь байлаа. Энд тэнд намрын ажилд явна, худаг гаргахаар явна, говьд явна. Энэ тухай бол дасцвыг л бичдэг байсан, сурвалжилдаг байсан. Ингээд миний жинхэнэ одоо ажил маань энэ. Амьдрал маань энэ. Төгслөө. Тэгээд л Орос хэлний анги төгссөн учраас нэг сургуульд хуваарилдгийн хуваарилд нь 4 сарч болоогүй мэдээлэл радио телевизийн улсын хороо гэж юм датсан. Одоо эндэн одоо хэвээр юм байгаа тэтгэврт гарах гэж байна. Энэ бол ганцхан газар ажилтай, ганцхан сэтгүүлч гэдэг түүний дотроос олон улсын сэтгүүлч гэдгийг хийсэн гэх юм. Миний ажлын үнэмлэх 30 хэдэн жил ганцхан удаа солигдсан байна гэж. Ягаад өгтөр энэ одоо тоомч орчуулагч гэж анхны юу авсан? Үнэмлэхийг авсан. Ажлын үнэлэх одоо улс төрийн таймч гэсэн югаар солигдсон. Нэг л газар байна. Дунд нь аспирантурт сурсан, эрдмийн зэрэг хамгаалсан. За мөн сүүлийн 7 жил гадаадд мөн л сэтгүүлч яриан Европын холбоо, холбооны бүтэн амт Герман улс, НАТО-гийн төвлийн төвд албан ёсны сурвалжлагч байгаад ирсэн юм. За ер нь дэлхийг зүгээр онгоцоор явах ялангуяа коммунизмын, социализмын үед ягаад өвчтөр ятадтай харилцаа нэлээ муу байсан учраас эхлээд хойшо гардаг Москва, тэгээд Парис, Исланд, тэгээд Америкт Нью-Йорк, тэгээд буцахдаа Токио, Бээжин, Улаанбаатар гэдэг дэлхийг бүтэн тойрч байгаа юм. Энэ бол 3-4 удаа гэж тойрсон байгаа. Энэ бол тэр үед. А зүгээр сурвалжлах ажил бол асрах олон явж байсан. Тугайлах юм бол дөнгөс сая би гадаад сурвалжлагч байж байгаа дэрлээ гэдэг маань Европын холбоонд гэдэг маань одоо 26 орн байна шүү дээ. Тэр намайг байж байхад 15 орн одоо таацтай юм сурвалжчаа гэдэг маань дэлхийн одоо ямар олон орноор явсан гэдэг нь ойлгомжтой. Тэгээ ер нь одоо энэ яруу найргийг бол багаас оролцсон доо. Яруу найрыг тэгтэн түүний сүүлийн үед дууны яруу найргаар нэлээд дагнах ийм ажил хийж байна. А тэгтэн миний зохиосон бол их олон дуу хшээ. 10 хэдэн дуу байгаа. Харин тэр бүгдөө шахуу ямар нэг хэмжээнд хүмүүс дуулаад байгаа. Ингээд зүгээр айлын найрч гэдэг юм уу тэр юмд ордог юм бол ороход одоо миний зохиосон үгийн зохиосон дууг дуулж идэгин. А тэгээ хинч мэддэггүй юм. Ягаад өвчтөр одоо намайг улс төрийн томч энэ гадаад суд ярддаг энэ ерөөсөө л одоогор бол ерөөсөө сайн нэг хүн шоглоод хэлжсэн чамаг чи ерөөсөн зүгээр саддамсэмил найз гэж бодсон чи урдгийнхны томны найз юм байна шүү гэдэг тийм ээ. Нэмж бас олон одоо би анхны одоо нэлээд нэрд гарч ирсэн туу бол хүмүүс минь амьдрах сайхан гэж олсын говьёч шин нандын чулуунгүүтэй хамтарч хэлсэн энэ дуу. Thank you.
Амьдрахын учир утаг, амьд явахын сайн сайхныг магтан дуусан энэ дуугаар нь үзэг сонсогчид дайс зүгийг дууны яруу нарихтай холбогдсоныг мэднэ. Багаасан бичиг шүлгэлхийн амтан дурсан Алтай нутгийн хүү сэтгүүлчийн нөр хөдлөмрийн хажуугаар ээж дэмби очлоод өгүүлж явяа нэгийг хүмүүсээ хүүхэд байх сайхан амин заяатай ахан дүүсгээд олон дууны шүлэг үтсэн бүгд л хүмүүсийн сэтгэл зүрхэнд хүрчээ. Өнөөдөр дайс зүг Хэвлэл мэдээллийн чиглэлийн сургуулиудад багшилж, улс төрийн тоомчоос олон улсын сэтгүүлч болтлоо ажил амьдралын хүрээнд тэлжээ. Тухайлах юм бол би чинь хүмүүсээ гэдэг цуврал хийдэг юм хүн байгаа юм. Шийдлийн бол хөдөөгийн хүн та, хотын хүн та, гадаадын хүн та, гадаадад байгаа манай хүн та гэсэн цуврал юм бичсэн. За тэгээд хүмүүсээ гэдэг тэр дууны цуврал байгаа. Хүмүүсээ амьдрах сайхан, хүмүүсээ хүүхэд байх сайхан, хүмүүсээ залуу нас байх сайхан. За ээжийн дууны бол бүр одоо нэг хэсэг нь байгаа. Миний уран бүтээлийн шүлэг дууны бараг нэг 60% нь ээжийнхэн тухай юм. Ээждэн би очлоо одоо гэх тийм ээ. Хамгийн дээд нь миний ээж. За тэгэл нэг дууг нь бас сонь юуг нь хэлэхэд одоо тэр манай хөгжмийн зохиолч улсын гавьяа зүрхшин Чулуун Күү одоо тэр үед гэр бүлийн яхаа ягаад нэхэрээсээ салсан юм аягтай. Тэгээд голдуу ажил дээрээ байдаг, хаяан манай дэрдэг тийм ээ. Тиймэрхүү байсан. Тэгээ нэг сэтгэлийн хөдөлгөөнтэй сайхан хүн. Тэр ясан гэхдээ нэг орой шүн бүр шүн дунд шахуу болж яхад бид хоёр нэг жаахан суугаад уран бүтээл яриад одоо юм аа бичээ нэ гэж хэлсэн. Гэнэт ч юм аа тэр жахаалм зун болсон. Явлаа. Хачих нь үчигсэн. Явлаа. Юу ерөөс хориод болдгоо. Тэгээд ясан чинь нэгээр явах гэж байна. Тэгээд жаахан гарч явж яхад миний найс тэгээд би юруу очих нь ажил руу очих нь гэж бодохгүй юу? Миний айлсгээд хайчхан гэсэж байна. Ээж рүү явлаа гэж байна. Тэгсэн чи би гинт гэх болоод ээж нь толгойт. Тэг одоо ч байж байгаа. Настай сайхан гөгшин. Тэгсэн чи нэг тэр үчин такси хоор нэг цагаан такси нилээ хүлээж байгаа нэг хөрөө ирлээ суулгаа таалгаа наагаад. Тэгээд одоо би шатаадан өгсөж явахтаа ээжтэй би очлоо гэсэн дууныг шүлэг орж ирсэн байх. Нэрийн хүн чинь жаргахтаа нэг ээжтэй очтдаг юм байна. Тийм ээ алдаж энэ дэхтэрэ нэг ээжтэй очтдаг юм байна. Эхлэгтэн одоо тийм ээ ээжтэй нэг очтдаг юм байна. Хэд ээжтэй очив. Тэгэд би ерсэн маргааш өглөө хэтэл энэ дууны үг шүлэг бэлэн болсон. Thank you.
Дашцуг дууны шүлгээс гадна амьдрал уран бүтээлийн зам, Алтай нутгийн хаан тухай олон ном бичиж, баримтат болон уран сайхны кино биднүүд бүтээн гадаа дотоодын олон улс өрнөөр аялан сурвалжилж зураг авч, энэ бүхнээрийн уран бүтээлийнхэн тайлан үзэсгэлэнг гаргаж ард олон дон дэлгэмжээ. Улс төр хэлний өндөр мэдлэг боловсролтой тэрээр Европын холбоонд олон жил сурвалжлагчаар ажиллаж, цаг үеийн мэдээллийг шуурхаа сурвалжлан монголчуудаа хүргэж байсан. Соёл, хэвлэл мэдээлэл, радио телевизгээд олон салбарын тэргүүний ажилтан, Монголын сэтгүүлчдийн холбооны ган үзэгдлийн шагналтан болсон түүний хөдөлмөр бүтээлийн үнэлгээний илээхэн жишээ билээ. Монгол болон Орос бусад гадаад хэлээр бичсэн даваад ном байна. Одоо жишээлхэн бол энэ сая одоо цагийнхаа томхтой бичгэлээс сэтгүүлч хүмүүс одоо яаж ажилддаг. За тэгэхмэтийн одоо ном зохиолыг нь нэлээд их бичсэн. За харин киноны тулд бол ялангуяа тийм нийтлэлийн баримтат кинонд бол нэлээд хурцурсан. Энэ би өөрөө одоо кино үйлдвэр хуучин гэнд хамтлагтай. Эрилчин гэж одоо хамтлаг байдаг. Энэ эрилчин хамтлагаар одоо 30 шахам одоо баримт кино хийсэн байгаа юм. Зөвхөн баримт кино гэвэл энэ баримт киноны дотроос Америкт явуулчих хийсэн, Солонгост хийсэн, Германд хийсэн, за мөн Монголдон би Монгол хүн гэж. Сүүлдээр манай найруулагч цэнд дөрж бидний монголчууд гэд нэрлэгээд байсан. Би Монгол хүн гэсэн нэртэй энэ Монгол орныгоо тойроод энд бол зан заншил байгалийн сайхан бүх юмыг харуулах гэсэн юм зорилттой кино. Энэ баримтат цуврал кино Монгол, Орос, Англи гурван хэл дээр гарсан. Одоо энийг үнэлэх үүсч байна. За уран сайхны кино дотор бас уулзчих юм бол одоо амьд хөрсөн олц нөгөө тхөө юу хүмүүс хүний тавилан гэж тийм ээ. Тэр одоо юу нэ тэр киноны дуу тэр бол нэлээд төрхсөн дарахсан дууг нь одоо манай сийлэг ба дуучин андуулдаг юм байна. Ер нь одоо дуу тэр кино хийсэн одоо ч хийж байна. Одоо нутгийнхан ойд зориулсан нэгэн баримтат кино хийж байна. Бас уран сайхны киноны нэг төлөвлөгөө гаргачихад ингээд одоо ажиллаж байна. За радио телевизэд насааран одоо ажилласан одоо ч ажиллаж байна. А тэгтээ одоо бас өөрийнхөө нэг мэдсэн сурсан юмыг жаахан дурчлага байгаа бол залуучуудаа ирээдүйн сэтгүүлчэд өглөөлье гэсэн ийм бодолтай байгаа. Тийм учраас би хэвлэл мэдээллийг одоо голчлон хэлсэн одоо ч янз бүрийн юу гэж байгаа. Хэвлэл мэдээллийн цохомж дээд сургууль гэдгийн одоо сэтгүүлчийн төгмийн эрхлэгч одоо оюутнуудаас нэлээд их хэвэл зааж байна. Хилч зааж байна. Практик сэтгүүлч зааж байна. Сэтгүүлчийн онлист зааж байна. Тийм байна. За бас мөн одоо түгээмэл гэж гадаад хэл сэтгүүлчийн дээд сургууль байдаг. Энд бас тэнгимийн эрхлэгчийг хийж байна. Гадаад ажиллаж байгаад ирээд ерөөсөн удаагүй Куйз улсын нутаг өөрийнхөө нутаг руу явсан юм. Говьалтай аймгийн Цогцсон руу. Тэнд зүгээр нэг явсангүй аав ээждээ бид ирлээ гэсэн нэртэй уран бүтээлийн аян хийсэн. Аав ээждээ бид ирлээ гэж юу хэлж байгаа юм бэ? Нэгдүгээрт нь төрөл садантаа, хоёрдугаарт нь бидний төрсөн нутаг гэдэг маш гайхамшигтай юм. Ягаад гэвэл бурхан буудай бол Алтай нуурын эцэг гэд нэрэлдэг бурхан буудай бол ээж хайрхан говийн дунд байдаг. Энэ яг хоёрын дунд байдгийг бол Цогтын Говьалтай аймгийн Цогцсон нутаг гэдэг юм. Тэгээд аав ээжтэй бид ирлээ. Нутагтан тэр хоёр ууландан ирлээ. Төр садантан ирлээ гэсэн. Яг тэр үеэр бийсэн одоо тий ахын дүүсийн дуу байгаа. Амин заяатай ахын дүүс гэж. Тэр дуу одоо танах уу сонсох байх. Энэ бол нутгийнхан даан зориулсан ер нь одоо ахын дүүс гэж юу юм бэ гэдэг
илтгсэн юм л одоо сайхан дуу болсон тэр дууны аялгууг мөн цогцсмын одоо өсгүй көгжмийн багш аяз зохиогч Дэмбэрлийн Асалмаа гэдэг хүн хийсэн би бас гээд хитэн дуу хийгээд байгаа юм. Тэгэхээр сүүлийн үед одоо энэ хаан ямар хаачил хийгээд байна уу аюулгүйс тэг албатай байна уу бүтээлдээсээ бол одоо энэ хийж байгаа юм байна. За ер нь албачил. За би одоо ер нь олон газар ажилтай юм хөө юм.